Зөвлөмж 26. Валютын гэрээ төлбөрт анхаарах. Альва гэрээ контракт хийхдээ ямар валютаар хийх вэ гэдэгт онцгой анхаарах хэрэгтэй. Монгол улсын нутаг дэвсгэр дээр үндэсний төгрөгөөрөө гэрээ контракт хийх нь тодорхой. Бэлтгэн нийлүүлэгчтэй импорт болон экспортоос хамааралтай гадаад түншүүдтэй компани хувьд энэ валютын асуудлыг маш нарийн төлөвлөж ажиллах ёстой. Танах тоног төхөөрөмжийг гадаадын нийлүүлэгчээс доллараар авсан байж болно. Тэгвэл тоног төхөөрөмжийн төлбөрийг яг хэзээ ямар графикаар төлөх юм? Уг төлбөрийг төлөх үед ханш ямар болох вэ? Эсвэл ямар валютыг бид өрдөөс төлөвлөж бэлтгэх вэ? Ханшийн эрслээ сэргийлэхин тулд банк болон мэрэгжлийн байгууллагын хүний үг, судалгаа мэдээллийг байнга сонирхож байх хэрэгтэй. Яагад гэвэл валютын ханшаар хэлцэл түүний төлбөр тооцоо нь шууд бүртгэлийн алдагдал бий болгодог үлээ. Маш олон бизнес хөдлөө нийлүүлэгч, чанган нийлүүлэгчтэй түншин харилцаанд орсон. Зээл санхүүжилт авахгүйгээр дараа төлбөртөөгөр худалдан авалт хийх боломжтой. Гэтэл тэдний хамгийн их сэтгэл түгшээдэг, гинтийн алдагдалд оруулдаг зүйл бол валютын ханшийн хэлбэлзэл юм. Чадах ятгаараа гэрээ хэлцэл хийх үедээ төгрөгөөр үнэ тохиролцож, төгрөгийн ханш максимумдаа тэд хүрэхээр тооцсно гэх мэт хөдөлгөөнтэй байхаар тооцож тохирч чадвал сайн. Өөрөөр хэлбэл валютын ханшийг тааж тохироод ханш тэд хүрсэн тохиолдолд ингэнэ гэдэг нөхцлөө сайн тохироорой гэсэн үг юм. Ингиж тохирч чадсан ч гэсэн төлбөр тооцоо хийх үед банкнтай харилцах данснаас мөнгө гарахтаа тухайн үеийнхээ ханшаар гарах учраас бас хэрэгжихгүй тал бий. Мөн валютаар хийгдэх төлбөр тооцоог төгрөгийн данснаас гаргах нь зөв үү? Валютын данснаас гаргах нь зөв үү? Аль ханшаар хэзээ гаргах вэ зэрэгт банкны ажилтнтайгаа сайн зөвлөлдсөж мэдээлэл авч ажиллаж явах хэрэгтэй. Орлого тань ямар валютаар байна вэ? Зардал тань ямар валютаар байна вэ гэдгээс хамаарч үндсэн бизнесийн валютаа гаргаж бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэрэв төгрөгийн орлоготой бол валютын зээл, санхүүжилт, гэрээ хэлцэр хийхгүй байх талаас нь хичээх хэрэгтэй. Хэрв зардал тань валютаар гардаг бол орлогыг аливаалах зардал гаргаж байгаа валют дээр хуваан байршуулж ханшийн эрслээ сэргийлэх, ханш савласнаас үл хамааран зардлын гарч буй дүнд тухайн валютын дутагдалд орохгүй байхад анхаарна.